Hello? Oh, Tihor! Hello, my friend! Hello, my friend! Oh, Tihoros! Hello, guys! Guys, come. Mike, it's this microphone? Yeah. Yes. Am I talking to you? Yes. It's this Bojota guy, is the dirigent. Ёй, бань. Анда хойло метал бол ёо, биш ээ. Одоо хайчих. Стон чулуул бол ёо байла. Оо, анда Оо, байшин бол багш биш юу ч энэ яах зэрэг вэ? лүүт болдож магадгүй ээ. Шо, маань ингээд та нарын боож байгаа мууч бүгдийг хараад байгаа хэрэг нэ. Энийг нь яаж ярилгах өгш. Юурын Стрим данда дээр энийг хуцаад харуулж зүсгүй болохгүй бол зү бараг. болохгүй штэ. Аль болох ингээд харуулахгүй байх хэрэгтэй л дээ. Хүм хүндээ тааруул хичмээр байс. Явж байгаа нэг эмгхтэй тоглогч тэр таарч тийрээд үхчихье. Ипаут гэнэ үү? Хөөе, наашаар та маань чиний боож байгаа ярилж үгүй харагдах. Чи минийхийг харж байна уу? Чамд боож байгаа байхгүй What the гэсэн. fuck are you? Оо, ёо, маань сэнийг нэг стример мотын аа нөгөө та нарын нэр нь өөр болсон ч би шок н анжилик гэж. Хөөе, маань чамд одоо сэглээд анжилика гэж дуудаж болох. Энджелика гэсэн.